Халхголын дайны ялалтын 80 жилийн ог тэмдэглэх хэвлэл мэдээллийн салбар хороо үзүүлж байна. Халхголын ялалт үзэн захирал Мягмар Сүрэнвайн санаачилгаа их түүхээ эрен сурвалжлах, сурталчлах, түгээн дэлгэрүүлэх хүүхэд залуустаа танин мэдүүлэх зорилготой тэд бидний төлөө бид тэдний төлөө аян үргэлжилж байна. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Эх орны зүүн хязгаар Дорнод аймгаас мэдчилж байна. Энэ жил Халхголын дайны ялалтын 80 жилийн ойн баяр тохиож байгаатай холбоотой хэвлэл мэдээллийн салбар хорооноос цуврал нэвтрүүлгүүдийг та бүхэндээ бэлтгэн хүргэнэ. Энэ удаагийн дугаараар Халхгол шин сум бүтээн байгуулалтын мэдээг төлхөө хүргэхээр бэлтгэлээ. Өнгөрсөн жил 2018 онд Монгол улсын ерөнхийлөгч Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путинтэй Владивосток хотноо уулзахдаа Халхгол шин бүтээн байгуулалтын санааг хэлж Оросын ерөнхийлөгчийн дэмжлэг Роснефтийн 24 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар энд бүтээн байгуулалтын ажил эд явагдаж байна. Халхголын дайны ялалтын 80 жилийн ог тэмдэглэх хэвлэл мэдээллийн салбар хороо үзүүлж байна. Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин Роснефтийн 24 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар энд шин сум байгуулах бүтээн байгуулалтын ажил эд явагдаж байна. Халхгол шин сум төслийн гүйцэтгэгч их модон компани цэргийн албан хаагчдын хамтаар 3 дугаар сарын 1-ний өдөр Халхгол суманд ирж цаг агаарын таата биш байнгын шороо шуурсан хүндхэн нөхцөлд хоног хугацаа алдалгүйгээр цотголтын ажлын 30%-ийг гүйцэтгэж байна. Энд Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин Роснефтийн 8 сая еврогийн хөрөнгө оруулалт, буцалтгүй тусламжаар нутгийн удирдлагын ордон, эмнэлэг, сургууль цэцэрлэг, соёлын төв, спортын заал гээд 9 том объект зэрэг баригдан зам харгуй ногоон байгууламж зэргийг нэг мөсөн шийдээд ашиглалтанд оруулахын тулд нутгийнхан зэвсэг түвшнийхэнтэй хамтран бүхий л боломжоор ажиллан интернационалч бүтээн байгуулалт суманд явагдаж байна. Энд одоо нийт 9 зохицлогоор барилга байгаа. Энд ямар ч байсан бид нар төлөвлөгөөт хугацаанаас өмнө ажлаа шахаж яваа. Энд тэгээд манай ардын армаас 200 зэрэг ард иргэдмээс 100 гаруй ажилчин 300 гаруй бүрэлдэхүүнтэй ажил явуулж байна. Эндхийн барилгачид сум дундын эмнэлгийн байранд байрлан компани зүгээс мөн аймаг орон нутгийн зүгээс аль болох ажлыг нь зогсоохгүй төлөө шалтгааллах бүхнээ хийж байна. Жохон хүүтэн цаг агаарын нөхцөл бол жохон харьцангуй айгу шуурхтай өдрийн цагаар бол ер нь айгу тийм цаг агаарын байдал бол хүндрэлтэйгаа тэрнээс бусад зүйл бол асуудалгүй. Зарим нь гэр бүлээрээ ирсэн, зарим нь болохоор энд нөгөө нэг байр сав бэлдэж оруулсан байгаа хүмүүсээ бол нэгцэн нэг газар төвлөрүүлж байрлуулж байгаа. Тэгэд нэгцэн нэг хоол унд нь бол нэг галт тогоондоо бүгдээрээ хооллож ундалж байгаа. Хүмүүсийг бол аль болох тав тухтай байдлаар нь хангаж өгсөн байгаа. Шинэ баригдаж байгаа соёлын төв нь 300 үнийн суудалтай 640 хүүхдийн сургууль 150 хүүхдийн цэцэрлэг баригдах нь одоогийн байгаагаас 2 дахин илүү юм а. Ийм их ажлыг ойн өмнө дуусгахын тулд одоо байгаа 400 гаруй хүн дээр нэмэгдээд барилгын цэргийн анги, Дорнод аймгийн мэрэгжлийн сургууль төлөвлөлийн төвийн төгсөгчд, оюутнууд гээд удахгүй 1000 гаруй хүн шин сумын бүтээн байгуулалтан дээр ажиллана. Өнөөдөр Дорнод аймгийн Халхгол суманд өрнөж байгаа Халхгол шин сум бүтээн байгуулалтын ажилд зэвсэг түвшний 5 ангийн цэргийн албан хаагчид оролцож байна. Халхгол шин сум төслийн бүтээн байгуулалтын ажилд зэвсэг түвшний 5 ангиас хугацаа цэргийн албан хаагчид оролцож байна. Холбооны тэг 13, зэвсэг түвшний тэг 16 дугаар баригад Эрдэнэтийн 186 дугаар анги, Зүүн Баянгийн 336 дугаар анги, зэвсэг түвшний 327 дугаар ангиас нийтдээ 200 гаруй цэргүүд туслах ажилд оролцсон их нэмэр болж байна. Дорнод аймгийн Халхгол сумын шин сум төсөл бүтээн байгуулалтанд оролцож байгаа. Зэвсэг түвшний өмнөөс оролцож байгаа баяртай байна. Тэгээд нийтдээ 200 гаруй цэргийн албан хаагчид оролцож байна. Зэвсэг түвшний жанжаачлалтын хийсэн гэрээний дагуу тэд цемент түүхийд очиж буулгах, газар шорооны туслах ажилд гар бие оролцохоос гадна мэрэгжлийн хүмүүсийг даган арматур зангидах, цотголтын ажил хийх, цаашлаад урилга засал чимэглэл дагалдан суралцаж халагдахтаа барилгын мэрэгжилтэй болоод буцах юм а. Тий, одоо манай цэргүүд туслах ажилтан хийхээс гадна одоо бас энэ чинь давхар барилгын мэрэгжлийн эзэмшээ авчиж байгаа. Тэгээ одоо жишээ нь одоо арматур ингээд зангидж байгаа эзэм арматурчин өшөө одоо барилгын туслах ажилтан өшөө одоо өрлөгчин, бодоогчин гэдэг мэрэгжлийн эзэмшээ авчиж байгаа. Эдэд бас цаашдаа энэ нь одоо амьдрал дээр гараад хугацаа цэргийн албаа хаагаад амьдрал дээр гараад энэ бас эргээд бас
тийм ээ ажил хөдөлмөр эхлээ явахад ямар нэгэн барилгын компанид ажиллахад нэлээд одоо зөвхөн болж байгаа гэж бодож байгаа. Энд тэндээс цугласан цэргүүд Локатрын ангийн хашаанд майханд байрлан 7 хоногийн 5 өдөр их модон компани барилгачтай хамт ажиллангаа суралцаж байна. Тэртээ 80 жилийн өмнө дайн болж байсан энэ газар түүхэн төлөвлөх их бүтээн байгуулалтанд гар бие оролцож байгаадаа цэргийн албан хаагчид баяртай байна. Зүүн Баянгаас би одоо ингээд их орныхоо Халхголын 80 жилийн их бүтээн байгуулалтанд тэгээд оролцож байгаадаа баяртай байна. Бидний төлөө байлсан тэр дайжтын өмнөөс одоо ингээд 80 жилийн хэдэн зориулж юм бүтээж байгаадаа үнэхээр баяртай байна. Ийм сайхан нэр хүндтэй сайхан Халхгол сумдаа ингээд өндөр сайхан юм бүтээн байгуулалтанд оролцож байгаадаа би өөрөө их баяртай байна. Тэгээд энэ Халхгол сумаас бүтээн байгуулж байгаа газар ээж аавтай Улаанбаатартайгаа ар гэртэйгаа ээж аав эхнэр хоёр хүүхэдтэй мэдчилж байна. Халхгол сумдаа бүтээн байгуулалт оролцож байгаад их баяртай байна. Тэгээд хотод байгаа ээж аваартай мэд үргээ 3 охиндуудтай хайртай шүү. Ахын сайн байгаа. Цэргийн албаа сайн хааж байна. Бүтээн байгуулалт оролцож хамгийн их сэтгэл их өндөр байна. Ийм их одоо нэр хүндтэй бүтээн байгуулалтанд оролцож байгаадаа маш их баяртай байна. Мөн зэвсэг түвшний 336 дугаар ангийн нийт бие бүрэлдэхүүндээ мэд хүргье. Тэгээ нэг Халхголын бүтээн байгуулалтанд өөрөө хувь нэр оруулж байхдаа маш их баяртай байна. Ар гэрийнхэндээ мэд ирэхэд хүн цэргийн албаа сайн хааж байгаа шүү. Ээж минь харж байгаа бол хүн зэрэг албасаа хааж байгаа шүү гэж хэлье. Энэ намар тэмдэглэх 80 жилийн өмнө 9 том барилга цэцэрлэгт хүрээлэн ашиглалтанд оруулахын тулд их модон компани цэргийн албан хаагчид нутгийн иргэд ажиллан удахгүй барилгын цэргийн анги мэргэжлийн сургууль үйлдвэрлэлийн төвийн төгсөгчд оюутнууд хүч нэмнэ. Ингээд 1939 онд одоогоос 80 жилийн тэртээ 18 мянган цэрэг ирсийнхаа аймаар энэ сайхан газар нутгийг бидэнд үлдээж өгсөн Оросууд инх цагт 80 жилийн дараа их бүтээн байгуулалтыг бэлэглэж байна. Энэ бүтээн байгуулалтын ажилд орон нутгийн тээвэрчид Халхгол сумын иргэд хамрагдаж байна. Халхгол шин сум төслийн бүтээн байгуулалтад Дорнодоос мөн Халхгол сумаас иргэд оролцсон ажиллаж байна. Барилгын ажилд сумаас 30 гаруй хүн талбай дээр мөн галтгоонд их модон компанийнхантай хамт бүтээн байгуулалтанд оролцож байгаамаа. Дайн тулааны домогт ялалтын үлгийн нутгийнхан тэртээ 80 жилийн өмнө Орос, Монгол, Япон олон мянган цэрэг ирсийн цус урсаж байсан энэ газар ийм том төгс сумыг Оросууд бэлгэлж байгаа талархан ийм сайхан ажилд гар бие оролцож байгаадаа баяртай байгаагаа хэллээ. За миний би энэ сумын иргэн байгаа. Тэгээд энэ бүтээн байгуулалтанд оролцож төвлийн баяртай байна. Домогт Халхголын одоо Халхгол сумынхаа түүхт одоо ойгоор нь одоо энэ бүтээн байгуулалтанд оролцож байгаа төвлийн баяртай байна. Тэр нь Оросын холбооны ус болон их модон компани хамтраад зэвсэг түвшний анги нэгтгэлүүд ингээ хамтраад ажиллаж байгаа газарт өөрийн биеэр гар бие оролцсон ажиллаж байгаадаа төвлийн баяртай байна. Манай энэ түүхт Халхгол нутагт одоо дайны үед Оросууд л тусалж байсан. Одоо тэрнгээр одоо Путингийн одоо Оросын ерөнхийлөгчийн одоо хөрөнгө оруулалтаар одоо энэ бүтээн байгуулалт явж байгаад маш их баяртай байна. За би энэ нутгийн одоо хөгжил цэцгэлтэнд одоо манай нутагт ингээд ийм сайхан бүтээн байгуулалт явж байгаад одоо орон нутгийн хувийн иргэний үзэг бас маш их сэтгэл санаа өндөр байна. Тэгээд энэ хувьд бас хөгжил цэцгэлтийнхаа бүтээн байгуулалтанд өөрийн биеэр бас оролцож сэтгэл санаа энэ хамт олонтой сайхан ажиллаж байна. Одоо би өнөөдөр энэ барилгын туслах мэргэжлэр тэгээд орон нутгийнхаа залуучуудыг толгоолоод одоо бригадын дарга үүрэгтэй ингээд ажиллаж байна. За мөн үүнээс гадна Дорнод аймгийн тээвэрчдийн холбооны 23 жолооч том тэрэгтэйгээ барилгын ажилд оролцсон түүхийд цемент, хайрга дайрга барилгын материалуудыг тээвэрлэн Халхгол суманд хүргэж байна. Тэгээ 3 сарын 5-наас одоо хүртэл ингээд явж байна. Тэгээд ямарсан сэтгэл хангалуун дээр Дорнод аймгийнхаа Халхгол сумын бүтээн байгуулалтанд явж их сэтгэл хангалуун байна. Тэгээ маа Дорнод аймгаас 25 тэрэгл явж байна да. Тэ нэг юуны Дорноговын өргөн сумаас цемент зөөж байна одоогийн байдлаар. За энэ Дорнодын Халхгол суманд ингээд нутгийнхаа алхах суманд бүтээн байгуулалтанд Дорнодын битэд оролцоод маш баяртай байна. Тэгээд энэ компанид оруулсан дэх баярлалаа хэлье да. Одоо сайхан байна. Халхгол сум одоо шинэ сум баригдаад одоо бид нэр цементийн дөнгөж эхэлж зөөж байна. Одоо тэгээд ингээл цаашдаа ажил өгшөөл олон ажил байгаа юм шиг байна. Дөнгөжл эхэлнэ юм да. Тий. Одоо 20 Дорнод аймгийн хүн даацын одоо холбоо ачаа тээврийн холбоо гэж байгаа. Тэндээс нэг 22 3 тэрэг одоогоор явж байна. Тэгээ цаашдаа улам өргөжөөд явах хаа гэж бодож байна.
За ийхүү халхгол шин сумын ажилд их модон компаниас гадна нутгийн иргэд Дорнодын том тэрэгний жолооч нар цэргийн албаа хаагчид гээд олон хүн гар бие оролцож байна. Халхголын ойг тэмдэглэх хэвлэл мэдээллийн салбар хорооноос санаачлан халхгол шин сум хандивын аяныг эхлүүлээд байна. Удирдах ажлын шуурхай хуралдаан дээр Халхголын дайны ялалтын ойг тэмдэглэх хэвлэл мэдээллийн салбар хорооноос халхгол шин сум аяныг эхлүүлж байгаа мэдээллийг өглөө. Төрийн байгууллагын удирдлагууд альва хандив тусламж цуглуулж уриалга гаргаж болохгүй хуультай ч энэ тал дээр дэмжиж хамтарч ажиллаач гэсэн санаагаар хэлсэн юм а. 80 жилийн өмнө хэдэн мянган цэрэг ирсэн Халхголын хөрсөнд нойрсуулсан Оросууд социализмын гэх үед бүхэл бүтэн сангийн аж ахуйг байгуулан одоо цоо шин сумыг байгуулж энд Путин ерөнхийлөгч Роснефть компани 24 тэрбум төгрөгийн буцалтгүй тусламжийн тухай яригдж байна. Одоогоор 400 гаруй цаашлаад 700-аас 1000 хүн ажиллан ойн өмнө ашиглалтанд оруулахар зорж байна. Ийм том интернет даалж бүтээн байгуулалт хязгаар суманд явагдаж байгаа учраас сэтгэлийн дэвмөгч урам хайрлах юу чаддаг юу байгаагаараа гар бие оролцохыг уриалж энэ аяныг эхлүүллээ. Энэ халхгол сумынхныг арчаагууд нь өмнө сайхан бариад өгсөн барилгыг балгас болгочоод байхад нь дээр нь ахаад ийм шин сум дундын төв төсөл хэрэгжиж гин гэдэг бол тэр халхгол нутаг тэр газар шороо энэ дэлхийн 2 дугаар дайны төгсгөл ялалтанд ямар их ач холбогдолтой болсон гэдэгт л Оросын холбооны улс үнэлж энэ ажлыг хийж байгаа гэдгийг л хүн бүгд ойлгох хэрэгтэй юм аа. Заавал том хандив биш. Зүгээр ер нь ажиллах нөхцөлийн урам зориг нэмэгдүүлэхийн тулд л одоо ийм аян байвал яасан бэ гэж бид ярьж байгаад л ингээд энэ ажил цаашаа үргэлжилж байгаамаа. Өдрийн байдлаар энд их модон компани 150 гаруй хүн, цэргийн албаа хаагчид 200 гаруй хүн цаашлаад энэ 9 объектыг 8 сард болох баярын өмнө ашиглалтанд оруулахын тулд бараг 1000 хүн ирж ажиллана гэж байгаа. Тэгээд юу байна түүгээрээ дэмжээ гэдэг шиг та бүхэн энэ ялалтын ойд энэ бүтээн байгуулалтанд гар бие оролцох боломж байгаа. Энэ хандив аянд нэгдээд одоо юу л байдгийг те түүгээрээ адаглал энэ барилга дээр ажиллаж байгаа хүмүүсийн бээлийн 1-2 хоноод байхгүй болчихж байна. Ажлын бэлэнээс өгсүүлээд танд юу байгаа энэ бүхэндээ одоо бидний ихлүүлсэн хандив аянд нэг дээрээ бүгдээрээ яг чаддгаараа энэ бүтээн байгуулалтанд туслая гэж уриалж байна. Суманд шуурганаар цаг агарын үнэхээр хүнд нөхцөлд ажиллах хүмүүсийг цэргийн албаа хаагчдыг хараад бидний хэсэг нөхөд музейн захирал мегмар цурангай нутгийн хүмүүс энэ санаачлагыг эхлүүлэх гэхэд хамгийн түрүүнд газар дээр нь дэмжсэн нь халхголчууд байлаа. Халхголын ялалтын 80 жилийн ог тохиолдуулан бүтээн байгуулалтын ажил дөрөмж байна. Энэхүү бүтээн байгуулалтын ажилд халхгол сумын иргэдийн төлөөлөгчдийн урлын төлөөлөгчид мөн халхгол сумын засаг даргын хамгаан газрын хамт олноос хандив аянд нэгдэж хамтран ажиллах болсноо илэрхийлж байна. Ийхүү одоогоос 80 жилийн өмнө 18 мянган цэрэг ирсийнхээ аймаар энэ сайхан газар нутгийг бидэнд үлдээж өгсөн Оросууд их цагт ялалтын үлгийн нутаг Монгол улсын зүүн цэгийн халхгол сумыг орвонгоор нь өөрчилж байна. Халхгол шин сумын бүтээн байгуулалтанд юу байгаагаараа туслах энийг санаачлагчид төрийн байгууллагын удирдлагуудад мэдээлэл хийхдээ аймгийн засаг даргыг халхгол сумын нутгийн зөвлөлийн даргын хуваар дэмжиж ажиллаач гэсэн хүсэлтийг тавьсан. Ер нь аливаа зүйл чинь сэтгэл гэдэг нэг зүйл байдаг шүү дээ. Бидний төлөө тэнд одоо 24 тэрбум төгрөгийн төсөв өртөхдөө нэг сум маань ч гэсэн одоо дохлог, цэвэр дулаан, халуун усанд холбогдоод хамгийн хязгаар нутгийн ард иргэд маань сайхан одоо амьдралын сайжруул энэ бол хамгийн үр дүнтэй. Очиж тэнд олон цэргийн албаагч ажиллаж байна. 400 орчим цэргийн албаагч болно гэж байгаа. Нутгийн ард иргэд барилгын компани ажилтнаа нийлээд нэг 5-6-700 хүн ажиллана. Тэгэхээр энэ бол хүний одоо сэтгэлийн одоо дэм тусалцааны асуудал шүү. Одоогоор Дорнод аймгийн халхгол сумынхны дараа хөгжим драмын театрынхан энэ аянд нэгдэж барилга дээр ажиллаж байгаа их модон компани ажилчид болоод тэнд бүтээн байгуулалтанд гар бие оролцож байгаа 5 газраас ирсэн цэргийн албаа хаагчдад үн төлбөргүй урлагийн тоглолтоор үйлчлэхээр удахгүй замд гарах гэж байна. Яг одоо энэ үйл ажиллагаа бүтээн байгуулалтын үйл ажиллагааг бас очоод танилцаад газар дээрээс нь сурвалжлаад ирсэн манай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч дэлгэр за мөн халхгол сумын ялалт музейн захирал мегмар сүрэн даргын одоо санаачлагаар за яг одоо энэ бүтээн байгуулалт газар дээр нь ажиллаж байгаа энэ олон залууст бас одоо туслах сэтгэл санааны болоод эд материалын тусламж үзүүлэх зорилгоор аяныг өрнүүлсэн юм байлаа. Тийм учраас одоо урлагийн байгууллага гэдэг утгаараа манайх бол бас энэ дээр бас уриалж манлайлж хамгийн нэгдүгээр одоо чадах чинээгээр юу байна түүгээр одоо туслая гэдэг шиг одоо томоохон бүрэлдэхүүнтэй очиж уран бүтээл урлаг соёлын үйлчлэгийг үзүүлье гэж ингэж
шийдсэн байгаа. Ийхүү Дорнод аймаг Чойбосон хотоос хамгийн түрүүн урлагийнхан энэ уриалгыг дэмжин шин сумын бүтээн байгуулалтанд урам хайрлагаар боллоо. Халхголын ялалтын ойг тэмдэглэх хэвлэл мэдээллийн салбар ороноос санаачилсан Халхгол шин сум аянд буйны байгууллага Данараг Данжаалан хийд нэгдэн мөнгөн хандивыг өргөлөө. Сэтгэл санаа мод эд материалын хандад тусламжаар дэмжих нь эрхэм үүргийн нэг хэмээн миний бие үзэж байна. Тэгээ манай Дорнод аймгийн бурхан шашны төв Дорнод Данжаалын лам хуургад бид бүхэн маань ч гэсэн сум орныхоо нутаг орныхоо хөгжил сэтгэлд ирээдүйн төлөө хойч үеийнхэн төлөө сэтгэлийн хандив дэмийг өргөж байна. Та бүхэн ч гэсэн үн дээр нэгдэж хандивд оролцоорой гэж уриалж байна. Халхголын сумын 10 дугаар эртний элит салоноос энд ажиллаж байгаа өсчин гоо сайханчид будаа гомон хүнсний ногоо зэргийн 300 гаруй мянган төгрөгийн хүнсний бүтээгдэхүүнийг комиссийн гишүүдэд хүлээлгээ өглөө. Халхгол шин сум аяны хүрээнд зохион байгуулагдж байгаа хандивын аянд нэгдэж байгаадаа элитээс салон баяртай байна. Саран туяа эрхлэгчтэй Халхголын сумын 10 дугаар цэцэрлэгийн багш ажилчид эцэг эхчүүд 100 ширхэг ажлын биелэг бэлдэн Халхгол сум руу илгээлээ. Тэд Оросууд ийм их зүйлийг бэлэглэж байхад Дорнотын юу чаддгаараа дэмжин оролцох нь сайн хандлага гэж харагдана гэд аянд нэгдсэн байна. Халхголын бүтээн байгуулалтанд ажиллаж байгаа ах эгч нартаа улсын тэргүүний 10 дугаар цэцэрлэгийн хамт олон хүүхд багчуудаас энэ өдрийн халуун мэндийг дэвшүүлж байна. Тэ ах эгч нар маань маш их гоё бүтээн байгуулалт хийж байгаа учраас хамт олон хүүхэд багчууд сэтгэлийн дэм болгож 120 хос шин бэйли бэлгэлж байгааг хүлээн авна. Халхгол шин сум аянд нэгдсэн дараагийн газар болон Инхбаатар даргатай аймгийн засаг даргаанд иргэдэх статистикийн хэлтэс тэд цэргүүдэд амттан хүнсний зүйлийг илгээлээ. Халхголын ялалтын түүх 80 жилийн ойг өгтсөн энэхүү бүтээлч арга хэмжээнд шин сум гэж төсөл хэрэгжиж байгаа. Энд манай хэлтсийн хамт олон нэгдэж хамт олонны дундын сангаасаа 90 мянган төгрөгийн хүнсний бүтээгдэхүүнийг хандилж байна. Бацаахан даргатай Дорнод аймгийн хүнс хөдөөж ухаан газрын хамт олон өөрсдийн цуглуулсан хоёр хайрцаг эд зүйлсийг Халхгол бүтээн байгуулалтанд илгээлээ. Аян дуусах үед дахин оролцоно гэлээ. Төрийн байгууллагуудад тэд хүнс хөдөөж ухаан газрын хамт олоос Халхгол сумын бүтээн байгуулалтанд ажиллаж байгаа хүмүүстэй хариулаад ойр зүрийн хэрэгцээ ахуй хэрэгцээнд зориулж хөдөлгөөн өрнүүлж байгаа энэ аянд нэгдэж байгууллагын хэмжээнд цугласан хандивхаа зүйлсийг өнөөдөр ингээд гардуулж өгч байна. Халхгол шин сум төслийн барилгын ажилд оролцож байгаа хүмүүст Ахмад багш бодж хувьяас 100 мянган төгрөгийг хандивлан энэ сайхан ажлыг дэмжиж байгаагаа хэллээ. Олон сайхан шавь нарыг төрүүлсэн бодж багш Оросуудын тус Монголд тэр дундаа Халхголд нэг их байгаад талархах ёстойг хэллээ. Энэ мөнгө бол энэ жилийн золголтоос үлдсэн мөнгө. Төрөөчийн мөнгнүүдийн бид инээд мөнгийг 1-р 10 жилийн сургуулийн урлаг дизайны энэ шалгарсан гран-прийн шагнал түүний багш хоёрыг бол би юунд тэтгэдэг. Дайны цагтч гэсэн тэнд бамбай болж исэн, инх цагтч гэсэн газар нутгаа хамгаалаад босч исэн гэдэгт би үнэхээр баярлалтай гэдэнд. Насаараа боловсролын байгууллагад ажилласан шавь нарынхаа дунд нэр хүндтэй Ахмад багш Буджовт цагаан сараар үр хүүхдүүдээс нь гадна сурагчид нь эрэхтэй золгосон мөнгийг өөрөө хадгалаад буцаагаад бусдад туслах хүмүүнлэгийн буйны үйлсэд зарцуулдаг юм байна. Энэ жилийн золголтын мөнгөөрөө авиаслаг багш сурагчдын уралдаан тэмцээнүүдийг ивент тэтгэн дэмжиж үлдсэнийг нь Халхгол аянд нэгдэн хандваллаа. Төмөр даргатай Дорнод аймгийн ахмадын хорооныхан анхнаасаа л бидний нуриалгыг дэмжин нэгтгэе илэрхийлж ахмадуудынхаа дунд ярилцаад энэ сайхан ялалтыг байгуулахад Орос ах нарын тус хэмжээшгүй олон мянган цэрэг ирсэн Халхголын хөрсөнд болж тэр их үн цэнээр энэ газар нутгийг бидэнд үлдээсэн гавьяаг нь мартах учиргүй юм. Одоо дайны ялалтын нутагта 9 том барилга цэцэрлэгт хүрээлэнтэй бэлэглэж байхад ахмад наснууд бид эхний ээлжиндээ ажлын бэлий цэвэр усыг бэлдээд аянд нэгдэн оролцож байна гэлээ. Энэ уриалгаас бас санаа авч одоо сэтгэл тийшээ хандаж байгаа. За тэгээ манай ахмадын байгууллага 14 сумын одоо ахмадууд за аймгийн ахмадын хороо санаачлан энэ ажлыг одоо зохион байгуулалттай бас ахмадуудынхаа сэтгэлийг одоо өвөө эмээгийн чин сэтгэлийн халуун бэлгийг бас тэднэрт тусын үүднээс бол цэвэр ус 1000 литр за юуны бэли 1000 гаруй эхний удаа бид нар
одоо аж тус дэм болгож одоо өгүүлж байна. Ахмадууд эхний ээлжийн хандваараа 1800 гаруй ширхэг ажлын бэлээ 1000 литр цэвэр усыг хүлээлгэн өглөө. Хэрлэн сумын ахмадын хороо сумдуудын настнууд идэвхтэй санаачлагтай оролцож байгаа нь баярламаар. Энэ жил тохиож байгаа Халхголын дайны ялалтын 80 жилийн ойг тэмдэглэх Дорнод аймгийн хэвлэл мэдээллийн салбар хорооны мэдээллийг хүргэх эхний нэвтрүүлгээр Халхгол шин сум бүтээн байгуулалтын ажлыг үзүүлсэн бол дараагийн нэвтрүүлгээр энэ ойтой холбоотой ялалт музейн захирал мегмар сургуулийн санаачилсан тэд тэдний төлөө аяны явцын талаар үзүүлнэ. Бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Баяртай.